намагт мөнхөө иргэдэг. За энэ нийт Монгол төвтнийхээ төлөө ажил үйлстэй бас чадах чинээгээр уулзж явж боддог юм нэгэн байна. Тэгээд энэ өмнөд Монголын залуучуудын холбооны 70 баатар төвшин заяа дүүнэр маань бас намайг энэ 60 төмөн хүний явдал өмнөд Монголын одоо энэ өнөөгийн даргалж байгаа байдал энэ ямар учиртай юм аа товч ирээрэй гэж хүссэн юм аа. За энэ монголчууд маань одоо феодалын мутралгын үед бол бас юм нэгдэлгүй байсан сонж нэг эдийн засаг бүсэд нутагт болгоогдсон юм бол байдаг. За тэгэхээр үүнд нь бол одоо манжичин улсын улаан цэцлэх явдал бол одоо бас нэрмээс болоод ингээд бол өмнөд Монгол гэдэг ойлголтыг бий болсон өвөр Монгол гэж ингэж олох эрдэмтэд үздэг. Сүүлийн үед харин зарим судлаачид энэ нь бол одоо өвөр Монгол гэдэг ойлголт бүр Чингис хааны үед үүссэн юм аа гэж хэлэх болсон байлээ. Ийм янз бүрийн үзэл бодол байдаг. За тэгээд энэ манжичин гүрний харьяанд байжих үед бол өвөр Монголд одоо тэр шин засгийн бодлого хамгийн түрүүнд хэрэгжих болсноос үүдэлт эрхчлэлийн үзэл санаа бол хамгийн их мандан багш эхэлсэн байдаг. За ер нь одоо энэ хятад мочуудтай шууд хил залгадаг байдал бол өмнөд монголчуудын хов цайанд бол их сөргөөр нөлөөлөх бодол байсан л да. Жишээ бол одоо 1890 онд улаан мулгаадны уруулгаан буюу Чиндандао гэдэг юм эсвэл самуу мото хятад дарэжтийн хүмүүс гарсан. Энэ хүмүүс бол одоо харчин монголчуудын нэвтрэн орж 100,000 оны бол олж чадсан байдаг. Ингэж олж чадхтаа бол одоо зүгээр нэг олж чадаагүй маш их томлон зовоож ингэж хандж байсан байдаг. За тэгэхэд зохиолч инжин ашийн одоо гэрүүлэхэд энэ явдлаас дөрвөд инжин аш бол одоо өмнө дараа нэгэн газар дөрвөлсөн байдалтай байж байгаа нас нөгдсөн байдаг. Харчин гүн багуулж байгаа гэсэн одоо гэрүүлмийн явдлаас олж байгаа дөрвөж байсан юм тохиолдол байдаг. Энэ мэт явдал нь бол одоо өмнөд Монголд одоо нэрчлэгээний төлөө үзэл одоо мандан мадрахад өхөөс үзүүлж байна. За Монголд бас нэрчлэгээний төлөө үзэл мандан мадарч байсан. За олон тооны бол энэ манж чингийн дарамхуулгын эсрэг янз бүрийн үйл ажиллагаа бол Монголд бас явж байсан. За ингээд 13 Монголын эх оромчд бол одоо санаа зовлогоо нэгтгээд 1914 оны хувьсгалыг бол хийхэд өгсөн гэдэг нь хүмүүж байгаа. Тэр үед бол одоо бас нийтэд яриад байгаа даа. Энэ нэг Арын Монгол л одоо тэр тусгаар тогтносон. Тэгээд Арын Монгол тусгаар тогтнонготой устгийгаа нэгтгэх гээд ингээд яваад байсан юм шиг. Тэр үе бол арай ташаа гэж явж байгаа. Нийт одоо дэлхийн монголчууд бол харийн дарлалаас улдсаад яа гэсэн хөдлөн төрөд явагдсан. За тэгэхээр ялангуяа арын өөр монголчууд бол одоо нийлж нэгэн гэр улсыг л одоо нэг монголын төрөд байгуулах юм процесс явагдсан. За энэ үүний нэгэн жишээ нь бол одоо арын өөр монголчууд маань нийлж бол Монгол улсынхаа төрийг бол байгуулж байсан. Аа нийлж бол одоо зөвсөд хүчээ байгуулад одоо 1913-15 онд бол өөр Монгол, өмнөд Монголын нутгуудыг чиглүүлж нэгдсэн улсыг байгуулахын зэвсэг тэмцлийг өргөнж байсан. За үүнд бол одоо гурван улсын гэрээ саад болсон гэдэг таавар хүмэж байгаа. За энэ гурван улсын гэрээний дараа бол Монгол улс одоо Монгол улс зэрэгэ татах болоход одоо зарим өөр Монгол зөвлөлтөнгүүд өөндөө харуулсч бие даасан зэвсэг тэмцлийг бол хөгжлүүлж байсаа өөрийн тоонд бол одоо шинэ харчин гүн авууж урж байна. За гурван улсын гэрээ бол энэ монголчуудын нэгдэн нийлэх энэ ирмэлцэл хүслийг бол огтхон ч одоо саатуул чадаагүй. За 20-р онд бас одоо 21-р онд за 20-р онд ингээд янз бүрийн монголчуудын хөгжлийн хөдөлгөөн хөгжтөө өнлөө шүү дээ. 20-р онд жишээлбэл одоо Монгол улсад одоо Нарма Монголын цэрэг гэж ярьдаг одоо цэргүүд орж ирээд одоо хэдэн ноёх хогчдыг одоо хөөн зайлуулсан бол 21 онд бол одоо бас Монголын одоо эх оромчд одоо өөрийнхөө төр улсыг төхнүүлэх юм болох нь гэж хэлсэн. 20-р онд нэг юм сарын үзэгдэл болжсэн л да. Энэ Оросын ан Машиг төр засаг бол энэ пан монголизмын үзэгдлээр ер нь Машиг үйлсэд ашиглаж болох юм байна гэж харсан. За ингээд энэ Машигизмыг Азад нэвтрүүлэхэд бол пан монголизм тосолох юм байна шүү гэж ойлгоод цохимжээр дэмжижсэн байгаа. Үүнийг бол одоо манай зарим эх оромчд бол ашигласан. За тэгээд Өвөр Монголд одоо энэ жишээ нь манай энэ Ар Монголд бүгднайд Монгол Ард Улс одоо Монгол Ардын Хувьсгалт Ном, Монгол Ардын Хувьсгалт Зэрэг одоо Монголын Хувьсгалт Залуучдын Эвлэл гэж байгуулагдаж байсан шиг Өвөр Монголд мөн Коминтерний зүгээс бол энэ Дотоод Монголын Ардын Хувьсгалт Ном, Дотоод Монголын
ардын хосгол зэрэг дотоод Монголын хосгол залуучдын эвэл гэдэг ийм үзүүдийг бас зохион байгуулах оролдлогод хийжсэн байдаг. А тэр үед бол одоо монголчууд нэгэн нэгэн төлөв хэрэгцэлтэй өөр монголчууд бол Улаанбаатарт одоо ирж суралцах. За мөн одоо дотоод Монголын ардын хосгол намын одоо байгуулгыг одоо Улаанбаатарт төр байршуулах зэрэг ийм одоо хамтын ажиллагаанууд явагдаж байна. За Монгол улсын зүгээс энэ өөр Монголын нэгдэх нийлүүлэх талаар одоо хэд хэдэн зэвсэгт ажиллагаа 20-р онд хийж байсан юм зарим цагаас бас ярьдгаа. За 30-р онд өөр Монголд бас үндэсний эрч хүлээний хөдөлгөөн хүчтэйгээр өрнөд ялангуяа дэмжлэг донор ван бол нэлээд одоо эрч хүчтэйгээр тэнцэж улмаар одоо Японы дэмжлэгтэйгээр одоо бие даах байдлыг олж байсан. За 30-р онд оноос эхлүүлээд ер нь өөр монголчуудын олон одоо тийм бие даасан төр засгийн байдалтай хүмүүс байгуулагдаад за тэр 47 онд өвөр Монгол бол өөрийн эрхчлөлөө бол дозорлох хүртэл одоо үргэлжилж байсан. За өнөөг бол одоо Японы судлаач Утака бол одоо энэ явдлыг өвөр Монгол улс гэж одоо томьёолоо гэж цан гаргасан байдаг. За 1949 онд бол тэр хэдэн хүмүүс нам Маун Зэдунаар одоо өөрсдийнхөө үтцийг бол зөвлөлтийн тусламжтайгаар одоо үсгээд ингэхдээ бол одоо өвөр монголчуудыг одоо хуурам эхэлсэн. За холбооны улс байгуулна. За энэ холбоот улсыг байгуулахтаа бол энэ янз бүрийн ард түмнүүд бүрэн эрхтэйгээр нэгдэн орноо. За энэ холбоот улс ямар байдаг гэхээр сецессийн эрх буюу тухайн одоо холбоот улсад нэгдсэн субъект нь эргээд гарч болох ийм эрхтэй байх юм шиг одоо хуурам эхэлсэн байдаг. Үүнд бол одоо өвөр Монголын улаан хуу зэрэг зарим коммунист үзэлтэй одоо эрх баригч одоо хуурагдаж очж байсан байна. Тэгэхээр энэ Монгол улсад одоо ямар нуглаа завхрал гарч байсан тэр бүхэн бол өвөр Монгол тогтцсон. За эхлээд одоо энэ хэд хосголч одоо асуудал гарсан хүмүүсийн хөрөнгөийг хураах хардл сэрдэх. За тэгэхээр одоо энэ бол одоо зүүнтний нуглаа гэдэг юм болсон. Үүний дараа бол одоо байдлыг арай гайхуу болгож байгаа ч юм шиг юм болсны дараа баруунтны нуглааг илрүүлээгээд одоо бас байх өмнөх бол алж чадсан. За өмнөд одоо том харамсалтай одоо Монгол улстай нэгэн нийл хэрэмцэлтэй байсан одоо хэдэн мянган цэхэд өмнөх нь ороосон байдаг. За ингээд харьцалал ер нь өвөр Монголд замхрахгүй гэж бодлоо одоо соёлын хөвсгөл гэдэг юм хүн төрөлхтний төвөнд товорхон тохиолдох солиотой явдал эхэлсэн. Мао Цзэдун бол одоо тухайн үед улс орныхаа 40 сая хүнийг одоо янз бүрийн байдлаар хороос ирнэ. Одоо манай хятад улсад ер нь 304 соёлын хөвсгөл хэрэгтэй юм байна гэж хөтлөж ирсэн. За одоо энийг янз бүрийн одоо нэгтэй соёлын хөвсгөл хэрэгжүүлэх хэрэгтэй байна. Одоо нэг соёлын хөвсгөл нэрхэд одоо хүүхдийн чиглэлтэй соёлын хөвсгөл байж болох юм байна. Өөрөөр хэлбэл одоо хүүхдүүдийг олж чадсанаар одоо хүн амаа зөвөрөх төгчлэн. За ингээд өвөр Монголд соёлын хөвсгөл өрнөхөд бол давхар нэг харьцалт явагдсан. Энэ бол одоо үндэсний эсрэг харьцалт байсан. За энэ бол одоо өвөр ардын намыг малтаж авах хөдөлгөөн гэдэг ийм хөдөлгөөнийг явуулаад ингээд одоо улс даяар явагдчихсан соёлын хөвсгөлтэйгээ зэрэгцээд ийм бас нэг үндэсний эсрэг харьцалт явагдсан учраас өвөр Монгол бол одоо тухайн үед хятадын хамгийн ихээр одоо хогорч хилмөцсөн ийм үндэстэн болсон. За тэр үед бол одоо арай өөрийн гайгүй одоо бараг үс хүчтэй хүн болгоныг одоо алж чадах одоо тамлын зовоох, хорих, хүчээр ажил хийх ийм юм хийхин зэрэгцээ бас энэ хятадын томоохон хотуудаас оюутан залуучууд гэсэн нэртэй ийм одоо улаан хамгаалагч хүн бүрийн гэдэг залуучуудыг бол өвөр Монгол айлуудад олноор нь суулгасан. За тэгэхээр зарим айлд бол одоо ер нь 4 5 одоо 9 10 хүнийг бол суулгаж байсан юм байна лээ. За энэ бол одоо өмнөд монголчуудын хэл соёл болон сөргөөр нөлөөсөн юм гэдэг нь бол энэ ч ойлгомжтой. За хятадын явуулсан бас нэг одоо тийм нуглаа зохиолтой бодлого юм бас хятадын өнчин хөөгтүүдийг бол хүчээр өвөр Монгол айлуудад бол одоо өршлүүлж байсан байдаг. За ингэж одоо өвөр монголчуудыг хөдөлгөх маш аюултай болгоодыг явуулж ясныг бол хамгийн хүнд хэцүү үед нь гэсэн одоо 60-а дон, 70-а дон, 80-а дон бол одоо өвөр монголчууд одоо эсэргүүцэн тэмцэж үр зөвсөд бослох хүртэл гаргаж байсан. За 81 онд гарсан өвөр Монголын сурагчдын хөдөлгөөн гэдэг юм хүчтэй хөдөлгөөн гарсан. Энэ нь бол одоо өвөр Монголд олон тооны хятадын иргэдийг сууршуулахыг эсэргүүцсэн ийм хөдөлгөөн болсон. Энэ бол одоо хятадын улс төрийн амьдралд одоо нөлөө үзүүлээд тэр Тяньаньмэний бослогын чадаа сэдвээ явуулсан гэж хүмүүс ярьдаг. За өмнөд Монгол аханд төс маань ийм олон
ашуун зовлон дуусан ч гэсэн одоо ер нь ар Монголд маань ч одоо заримдаа дутагдж байгаа хэлмээр байдаг. Тийм үндэсний үзэлийг хорноо хайрлах хүслийг бол одоо тээсэр ирсэн байдаг. За одоо өөрийнхөө уламжлалт бичиг үсэг маш хэмжээний өв соёлыг бас одоо тэгээд за өнөөдөр бол одоо бас эрдэмтэд нь одоо өв соёлоо одоо сайн судлаад одоо иргэдэд ойлгуулад дэлхийн монголчууд ойлгуулад ингээд явж байгаа нь туулын сайн шалтай. За тэгээд яг зарим нэг буруу ойлголт байдаг л да. Энэ өмнөд монголчууд бол одоо энэ уусан хүмүүс ер нь байхгүй болсон хүмүүс гэж. Тэр ойлголт одоо Монгол бол бүгд Монгол ард улсад бол энэ зөвлөлтийн үйлс суртлын үед байсан дараа нь ч гэсэн одоо байсаар ирсэн. Гэвч одоо идэвх зөвлөлтөд их орон цэцэлтэй монголчуудын ачаар бол сүүлийн үед Монгол улсад энэ хандлага буурч байгаа нэг сайшаалтай байгаа. За тэгээ өнөөдөр өмнөд монголчуудынхаа зовлон бүлгийг одоо хуваалцаж жагсаал цуглаан хийгээд одоо ингээд уулзалтанд оролцоод байж байгаа та бүхэнтэй бүгдээрээ бид хүн талархаж байна. Одоо өмнөд Монголын залуучуудын холбооныхны ч одоо талархлыг өвшүүлж байна. За ингээд Далайн Баатар маань энэ цагтаагийн байгууллага бол тайлбар авах гэсэн тайлбар авах хугацаанд л хэдийн өнгөрсөн байлтай. Тэгээ одоо нэг юм зөв усаар саатуулдаг хүнийг хүнийг одоо ингээд ямар нэг юм баримт бичиг юмгүйгээр саатуулна гэдэг чинь юм. Хүнийг хулгайлж одоо залхаан зэрлүүлж яаж томьёолохоос гарахгүй шүү дээ. Тэгээ Монгол улсаас ч гэсэн өмнөд монголчуудын ихээр зөрчигдөж ингэж байдаг. Үүний талаар одоо бас би нийтлэн дээр одоо бичээд ингээд явж байгаа. Та бүхэнд одоо тэгээд бүгдээрээ санал бодлоо илэрхийлж санал хуваалцахыг одоо өрж байна. Одоо энэ микрофон энэ нь бол та бүхний хувьд чөлөөт микрофон чөлөөт энэ дээр байгаа шүү гэж хэлээд та бүхнийг өрж байна.